Дэдиш киносан тавтай мэрл. Дэдиш киносан үйлчилгээнд та бүхэнд Монгол орны хаанаас ч хүссэн үедээ Холливуд, Аз, Монголын шин шилдэг кино контентуудыг аль биесний эрхтэйгээр дууд үрсний өндөр чанар мөн Монгол дуу оруулагтайгаар IPTV-гийн хэрэглэгчтэй хамт нэгэн зэрэг хүлээн авч үзэх боломжийг олгоно. Үйлчилгээг авахын тулд танд Дэдишийн шин загварын хүлээн авч төхөөрөмж мөн 32 ГБ-аас дээш багтаамж бүхий флаш диск байхад л хангалттай. Зөвхөн та бүхэн зориулж шин төхөөрөмжийг 64 ГБ бүхий флаш дискний хамтаар 40 сая төгрөгөөр худалдаа авах боломжтой онцгой оромшуул зарлагдсан дагагдуулахад таатай байна. Та киногоо үзэж дуусаад амгийнхаа Дэдишийн салбарт хандан оромшуулын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Ингээд та бүхэн Дэдишийн кино сангаар тухтайлж киногоо түрээслэх 72 цагийн турш хүснээрээ давтаж үзэх боломжтой юм а. Та бүхэн Дэдиш киносан үйлчлэгээний талаарх товч танилцуулгыг хүргэлээ. Манайхан кинондоо